Улсын хурлын дараа гишүүдээ Монгол Улс болон Азийн тэтгэцийн хөрөнгө оруулалтын банк хоорондын хэлэлцээр COVID-19 цар тахлын эсрэг шуурхай арга хэмжээ авах хөтөлбөрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад судалгааны байнгын ороо 2020 оны 12 сарын 21-ний өдрийн уралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэхэд Улсын хурлын гишүүн Сбатбол зээлийн хэрэгжиж эхлэх хугацаа, зориулт, зарцуултанд тавих хяналтын талаар Улсын хурлын гишүүн Алтоныг Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкд манай улс гишүүнчлээ хэсгэх төсвийн алдагдал дотоодын нийтлэгийн тэнцвэрлэх гадаад үйл хөдөлгөөний талаар Улсын хурлын гишүүнд орж ханд зээлийн нөхцөл Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкнаас цаашид ямар арга хэмжээний санхүүж хийх дэд бүтцийн салбарт орчуулах талаар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Алтоныг Монгол улсын өөр зээлийн асуудлын талаар Улсын хурлын чуулганаар хэлцэх шаардлагатай гэсэн санал гаргасан. Хуулийн төслийг байнгын хороонд хурлаанд оролцсон гишүүдийн олон хүн дэмжиж соёрхон батлах зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын ихэнх гишүүдээ Монгол улс Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банк хоорондын хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад судалгааны байнгын хорооны санал төгөлтийг хэлцсэн. Уг хуулийн төслийг баталж өгөхийг тавьдаг гэсэн. Анхаарал тавьсан байна.